Өнөөдөр болохоор бүгдээрээ энэ sum product гээд энэ функцийг ашиглаж сурна. За, тэгэхээр энэ их одоо бидний хийх үйлдлийг их хялбарчилдаг юм функц байгаа. Юу функцийн томьёо байгаа. За, тэгэхээр өнөөдрийн хичээл дээр бүгд ийм 6 жишээн дээр энэ томьёог ашигланаа. Тэгэхээр юу гэж байна? Энэ sum product гэдэг нь сонгосон багануудын үржүүлээд нийлбэрийг олдог томьёо гэж байна шүү дээ, тийм ээ. За, өмнө нь бол бүгдээрээ энэ эднэрийнхээ нийлбэрийг олохдоо нэг бүрчлэн үржүүлээд ингээд тавьж байсан, тийм ээ, гараар. А одоо тэгэх юм бол энэ sum if гэдэг функц маань одоо эднэрийн одоо бүр энэ нийлбэр дүнг хоёлоо олъё л даа. Тэгэхийн тулд айгүй амархан олчих нэ. За, одоо нийт нийлбэр гээд энэ за энийгээ копидаад энд тавьчих тий. За, энд тавьчих. За, энэ дээр байна шүү дээ. Энэ дүнг бүгдээр хоёлаа гаргая. Энэ sum product гэдэг функц ашиглаад. За, тэгэхээр тэнцүү томьёочоор угаасаа дандаа тэнцүү авч бичин, тийм ээ. Sum гээд тэгэхээр энэ доод шин ингээ гүйлгэхээр байна sum product. За, энийг ингээ хоёр зарчихна. За, тэгэхээр энэ нараа өөр 1 2 3 гэхээр энэ нөгөө муж гэж нэрлэж байгаа шүү. Эднэрийг за сонгогдох аргумент гэж болно. За, тэгэхээр бүгдээрээ хоёулаа болохоор энэ зардлыг л нийтэнд бодоод гаргах гэж байгаа. Тэгэхээр ингээд багана болгоныгоо ингээд сонгочихно. За, тэгээд энэ нараа гараас магадгүй өөрийн чинь компьютер дээр ингээ гаргахаар энэ цаг цэг таслал байгаа биз? Энэ магадгүй нэг таслал ч байж магадгүй шүү. Тэгвэл яг энд нь яг ямар юу гарч ийн тэрийг л тавиад өгчихнө гэсэн үг. Нөгөө компьютерийн тохируулгаас хамаараад өөр өөр. За, эхний энэ баганыг бол авлаа. Дараагийнх нь одоо энэ ингээ хоёр дахь нь идэвхжсэн байна, тийм ээ. За, энийг сонголоо. Ахиад гараас цэг таслаа тавилаа. За, одоо дараагийнх нь энэ тоо, хоног, нэг чигээд нэг бүрийнх нь үнэ тий. Ахиад дарлаа. За, уяж ингээ хамгийн сүүлийнх нь яг ингээд бүр айгүй олон баганы нийлбэрийг олж орохоор байгаа хойшоогоо. За, одоо ингэчээд нөгөө хаалтаа хаачихна. Яг л энд нэг хаалт байгаа учраас заавал нэг хаалт ингэж хааж өгөх ёстой, тийм ээ. Эсвэл шууд энтер дарчихдаг. За, тэгэхээр энэ байгаа томьёог нь шууд энд гаргаад ирж байгаа биз? Энэ араа. Тэгээ энэ айгүй чухал амар томьёо байдаг шүү. Бүгдээрээ нэг бүрчлэн ингээл нэмээл ингэж цаг явахгүйгээр шууд ингээл өгөгдлөө оруулах энийгээ сонгоод энэ дээрээ саяныхыг оруулаад үзсэн шүү дээ.